Мэнд ээ, сармагч минь аа. Чи яаж байгаа, өнөөдрийн тоглолтыг бүр баллаа хийчлээ шүү дээ. Хаашаа энэ чи? Тэр эзэн чи хаав вэ? Та хоёртой тооцоо уднаа. Хой мөнхөө. Та хоёр одоо болд, өнөөдрийн хамаг тоглолтыг алаа хийчлээ шүү дээ. Яаж байгаа чи? Аа? Үгүй чи. Чи юу сурчсан юм бэ? Аа? Үгүй тэр манеж дээр гувцаа тайж яадаг нь яаж байгаа юм? Чи ямар тайч хүүхэн үү? Аа? Чи намайг одоо соёлын тэргүүний ажилтан шүү дээ, мэдэж юм чи? Надад яамны ч юух байхгүй. Үгүй чи чамайг. Үгүй та Заяаг юунд нь загнаад байгаа? Заяагийн буруу байхгүй шүү дээ. Хэн юу заана тэрийг сураал тайзан дээр хийнэ шүү дээ наадах чи. Тийм үстэй. Тэгээд ч шүү дээ. Эзэн хичээвэл Заяа нь хичээнэ шүү дээ. Заяа нь хичээхгүй. Тэгээ би яах юм? Эзэн шир алаг бол Заяа нь бор алаг аа гэж мэдж байгаа үстэй те. Иви иви. Сэмхий ч гэсэн Заяа минь, сэгсгэр ч гэсэн мөнхөө минь ээ. Ийм сэгсгэр байдаг. Йоо ёо ёо. А байхгүй байхгүй. Ярьж байгаа хэлж байгаа жоохон бодож ярь. Үгүй та хар даа, тэр гадаадаас ирсэн тэр том сармагч ямар мундаг авьяастай байна. Дугуй унаж байна, акробат хийж байна. Утсан дээгүүр явж байна. Гэтэл энэ Заяаг хар ямар ч авьяас байхгүй. Биш өөрөө ер нь намайг шүүмжлэх гээд байгаа юм та тийм ээ. Үгүй би зохих шаардлага тавьж байна. Би ганц үг хэлчих үү? За. Донгос. Үгүй шүү дээ. Оо, захирлыг үг хэлүүлсэн шүү. Дараа. Ер нь та хоёр биш үү? Донгос. Чамаас бол би амьтны ад болж штэ. Хөөш. Би чамд үнэхээр гомдож байна за юу. Арайч тийч. Чи амьтан загнахынхаа оронд чи өөрийгөө чи загнаач. Өөрийгөө. Ханиа чи ядч намайг зэмлэхгүй гэж болохгүй юу? Үгүй зэмлэхгүйгээ яах юм бэ чи? Үгүй та хоёр сая ямар муухай шившгээ тарив аа? Биш. Энэ гадаадаас ирсэн сармаг чинь яаж юм? Үзэгчдийг бүр уйлууллаа ш сая. Та Африкаас горилла сармаг шиг юм. Тэгээд Тийм ухаантай юм тийм ээ та. Дугуй унаж гин, олсон дээгүүр явж гин, акробат эргэж гин аа. Тэгэхээр чи заяагүй заяа. Чи хүний амьтанг биширч байхаар өөрийнхөө амьтанг нэг аятайхан сургаж чадахгүй байна уу? Аа? Наа чи яах вэ? Тэр хүүхдийн чинь сургалтын төлбөр маргааш ихэд өгөхгүй бол сургуулиас нь хөөнө гэж чинь яах юм? Яана. Ханиа юу яах вэ? Хоёулаа захирал дээр нь яваад очих. Яах гэж байгаа? Яг заяаг аваад очъё. Тэгээд Энэ соёлын тэргүүний ажилтан байгаамаа. Тоглолт үнэгүй үзээ гэхэд. Чи 3 настай хүүхд хуурах гэж байгаа юм аа? Юу яриад байгаа? Чи сард хэдэн төгрөгийн цалин авдаг вэ? 420. Чи 420-оос нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал, элдэв бусын шимтгэлээ өгөөд чи хэдийг авдаг вэ? 378 600. Энэ сар чи юу ч авахгүй ойлгосноо? Юу гэсэн үг юм? Ингэж их алдаа гаргаж чам чи ямар юмныхан цалин авдаг чи? Ханиа тэр явах вэ? Хүүгийн төлбөр яах юм бэ? Би яаж мэддэг ээ? Эцэг нь бол чи өөрөө шийдэхгүй юу? Чи эхний байгаа шүү дээ. Адилхан амьдарч явах гэдэг юм. Чамаас болж байгаа шүү. Арайч дээ чи. Уучлаарай, энэ гадны хүн орох хориотой газар. Би дотны хүн. Ямар хүн? Дотны хүн. Юу гэсэн үг юм? Шинээр орсон security. Ямар ити? Security. Security гэж. Биш ээ, энэ security. Оо тийм ээ, security биш наач. За. Амгалан тайван уу? За наагуур хамаагүй явж болохгүй. Наагуур дандаа араатай амьтан байгаа. Аа. Тий. За танилцъя хөө. За би энэ циркэнд нэг 17 жил сармагчин сургаж байна. Мөнхсайхан. Баяр магнаа. Аа. Нүдэнд дулаахан сайхан залуу байна уу? Мэднэ. За. Өө хөө. Энэ чон уу? Нохой. Ямар сармагчин шиг нохой вэ? Чи юу яриад байгаа вэ? Наа тооголсон юм аа. Тийм байлгүй тий. Ой. Нэг зүйл асуух гэсэн их. Чи энэ байгууллагад хэр удаж байна? Өө яг 17 жил. Саяны гардаг үг юу юм? Ийш гардаг үг нү? Аа. Оо энэ одоо амьт тоол тий. Амьтын тогооч гэж бол. Сайхан амьт юм аа. Аль амьт? Саяны гардаг амьтан. Ямар амьтан гарсан юм? Сайхан хөөхөн гараагүй юу да. Аа. Эмэгтэй хүний 13 шинжийг бүрдүүлсэн хүүхэн байна да. Хөөш эмэгтэй хүний 13 шинж гэж яг юу юу орох вэ? Одоо бас мэддэггүй юм уу? Мэдэхгүй шүү дээ. Нүд, За. өгзөг, хамар, өгзөг, хацар, өгзөг, мөөм, өгзөг, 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 өгзөг. Наа чи 12 болчлоо. Тэгээ өгзөг ингээ 13. Тэр өгзөг нь арай олон уу гайгүй юу? Сайхан амьт байна. Хөөе. Чи хэрвээ ер нь дотно бол намайг нэг танилцуулаад өгөөч. Чи ч харин нүд дүүдэн гараагүй юу? Яасан? Миний эхнэр. Өө, тийм үү. Уучлаарай. Сайхан эхнэртэй юм аа. Нойл өгцөг. Одоо тэрийг би одоо бол анзаараагүй явж байгаа юм чи. Сайн байна уу, дарга? Үгүй нээрээ. Үгүй тэр харь холын Африкийн циркээс тэр том гориллыг авчираад энэ сцен дээр тоглуулчихна гэж чи би яаж төсөөлөх юм бэ? Аа? Хичээл зүтгэл шүү дээ, дарга. Менежерийгээ дутуу үнсэнд уучлаарай. Хүлцэл өчье. Зүгээр. Ингээд ажил гэдэг чинь дээшээгээ зүгээр ингээд босоод дээшээ явчлаа шүү дээ энэ чинь аа. Хичээл зүтгэл шүү дээ. Та нар чинь яаж чаддаг юм бэ? Уучлаарай, дарга, алдаа гаргачлаа. Үгүй 10 жил тэр хийсэн юм нэг аятайхан хийж болохгүй байх юм чинь аа. Заяагүй заяагаас л боллоо. Хой Заяа. Үгүй нааш хараад чи хөш. Үгүй тэр. Доош хараад юм. Ерөөс огт тоосон шинжгүй. Үгүй юм унаад байна шүү дээ, чи ойлгоод байна уу чи унагаагаад байна юм. Ингээд дээшээ ингээд өргөөд байгаа юм ингээд унагаагаад байна шүү дээ чи. Аа? Хоёрын хооронд тоглолт гэж доош нь унгаах юм бол энэ заяагүй шүү дээ. Хүмүүн молын дөрвөн давхрын тэр амьтдын хүрээлэнд авчиж өг заяа. Яг ч байгаа. Хүүхдүүд баярлахгүй. Хойш. Оо нээрээ нэг сонин юм ярихаар байна. Энэ гориллагийг чинь харж хамгаалж ирсэн хүн нь ажилдаа гээд яралтай явахаар болсон байна. Тэгээ бид нарыг 4 хоног энийг ингээд хамгаалаад хооллоод тоглолтод оруулаад байж байгаа. Оо за асуудал. Тэр чинь өш. Юу бид нар айхтар тусгай хоол иддэг амьтан байна хоёр. 4 хоногийн нь 10 сая төгрөг. Хэдий? 10 сая. Тэр чинь хоол ч биш жимс иддэг юм байна. А жимс нь тус тусдаа улс улсаараа заяа. Аргентин алим, Бразил киви, Куб юу гэнэ үү. За тэгэхээр ингээд тэд нар ингээд одоо жимсийн их дэлгүүрээс авдаг юм уу яадаг юм тэгээд гэц хүзээг нь өгчихгүй хүн шиг аа. За менежер итгэж байгаа шүү. Оо итгэж За болзгүй амжилт хүсье. Нэг муу сармагчин 10 сая төгрөгөөр 4 хоног хоол идэх яг үү. Даварцсан гуйлагч би одоо яасан. Чамайг тэгж давраахгүй зогш. Зохион байгуулагчаа. А яасан менежер ээ? За тэгэхээр ингэж байна. Энэ нөгөө гадаадаас ирсэн сармагч байна штэ. Тий. За энэ чинь их нарийн амьтан гэж. За. А хариуцж байсан хүн 4 хоног орхиод гадаад руу явахаар болсон байна. За. За тэгэнгүүт 4 хоногт нь байна штэ. Энэ амьтныг энэ 6 сая төгрөгөөр хооллох хэрэгтэй байна. Сармагчингүй. Тий. Аймар гүз. Аймар. <laughs> За тэгээд ингэдэг гэж байна. Их нарийн нарийн нандин юм иддэг гэж байна. Юу яадаг гэж байна. А Бразил байцаа. За. А Гонконг төмөс. Уругвай лууван энэ тэр иддэг гэж шүү. За. За тэрийг далайн ээж цахаас авдаг гэж байна. За. Данс тооцоог нь надтай хийнэ гэж заа юу. За. Даргатай ерөөсөө хамааралгүй шүү. За. Хариуцлагатай байгаарай нөхөр минь. Ээ. Яадаг сармагчин бэ бүр 6 сая төгрөгөөр ээ. 2 сая багт болно. Амьтан сурагч. Чи надад үгүй бодож хэлсэн шүү. За ойлголоо. Энэ чи соёлын тэргүүний ажилтан шүү. За мэдэж байна, мэдэж байна. Таныг баяртай мэдээ дуулгая. Ямар баяр? Энэ гадаадаас ирсэн нөгөө горилл сармагч биш үү? За. 4 хоног энд байх юм байна. Та асран хамгаалж сургах юм биш үү? Би юу? Тий. За баярлалаа. За зүгээр. Аа тэгээд энэ 4 хоногийн хоолных нь мөнгө нь 2 сая төгрөг. Хэний? Сармагчингийн. Юу яриад байгаа юм? Юу гэсэн үг юм? За би жоох уйлаад. Наа чи манай 5 он бүлийн 6 сарын хоолны мөнгө гэх үү? Үгүй одоо яая гэх юм? Юу гэсэн үг юм бэ чи? Би юу идэх юм? За тэгээд их сонин сонин юм иддэг гэнэ. Аа хацан алим, хар чавга, чингаанз үзэм идэх юм биш үү? Пүмбэгрөөс аваарай заа юу. Чи сонсоо. Хараа 2 сая төгрөгөөр 4 хоног хоол. Чи үд үхүү хүртэл амьдрах мөнгө шүү дээ. Үгүй чи юу хийгээд идэм бэ? Тэр мөнгө төгрөг олоо л доо тэр хүүхдээ. Олчлоо наа 2 сая. Хүүшээ хаанаас хулгайлсан юм? Юу хулгай? Чи хулгайлаагүй бол дээр нэг бол заллаа. Энэ гадаадаас ирсэн горилл явгал. За. Энийг чинь 4 хоног бид хоёрыг маллаа гээд 4 хоногийн хоолны мөнгө 2 сая төгрөгчлөө. Үгүй чи хүн үнэмшмээр юм яриач. Аа? Үгүй харин өгчөөд яваад гэж бол би яах юм? Би худлаа яриад чи. Барс зах ороод баахан ялзарсан Жимс Бонд авчи мэдээ. 200 мянга гарна. Тэгээд сая 800 нь хүүгийнхээ төлбөрийг төлчих. Чи үнэн яриад байгаа юм уу? Билгүй яа тийм бэ? Үгүй тэгээ баригдчихвал яах юм бэ? Баригдвал хань зохицуулаа мэдв. Ямар ч байсан хүүгийнхээ төлбөрийг төлөөд хий. Ай ай ай. Яана яана. Үгүй зүгээр л идэж уудаг юмыг өгч байсан бол үдид үхээгүй амьд байж байгаа байхгүй юу? Африкийн сармагч шоргоонд орж Азийн мөхсөйн шоронд ороход дутчлаа. Чи юу өгөөд алаа ичвэ? Бэлэн гомоо. Үгүй тэр чинь Сармагч дүү? Тий. Намайг идчихсэн чинь айгүй өрөвдөлтэй наргүй хараадсан байхгүй юу? Тэгэхээр нь би жоохон өгсөн чинь газар дээр нам. Чи идээд үлдэгдлээ тийш өгөө тэр үхээд чи амьд. Яаж ч ходоод гэцтэй юм бэ чи чи? Ямар бэлэн гомон? Баахан. Чи ядад доширак өгч болсонгүй юу? Үгүй тэр чинь арай үнэтэй байдаг байхгүй юу? Биш хана үнэнгээ хэлье дарагд төхөө. Тэгээ одоо өр зээл тавиач хамаагүй тэр үрийг барагдуулаа. Нэг л арга байна. Ямар? Гар утас хулгайлсан хүн жил 6 сар сууж байгаа байхгүй юу? За. Миний хань зүгээр 3 жил сууж байгаа гардаг. Хань 3 хүүхдээ хараач. За. За чи яасан муухай юм? Чинийхээ оронд сууя гэж болдоггүй би чи. Хаанаас та хань бүгдийг зохицуулсан. Яаж? Харин намайг дэмжээрэй заяа. За. За. Миний дөө. Тэш. Энэ юу За сайн байцгаана уу? Энэ Монголын тэргүүн зэргийн оёдолч. Аа. Нөгөө үхсэн сармагч ингэж өгч яваад дуурайлаад оёлцсон. Юу яриад байгаа юм? Өөр арга байхгүй. За мэдээ сайн байсан биз? За ах минь та надад найдаж болно. Маа. За. Их бийн шүү. Их бийн байна. За. Хоёр хөл нь. Хоёр хөл нь байна. Хоёр гар нь. Хоёр гар нь байна. За энэ царай нь байна. Пэж ямар адилхан байсан юм бэ? Хүү ямар адилхан юм бэ? Өө чи ер нь оёсон юм уу шулаад аваад ирсэн юм чи? За муу ёрдоо ах минь. Би чинь Энэ одоо тэгээд нийлээд хэдэн төгрөг болох вэ? Оо гайгүй болсон ахаа. Сая 600 мянган төгрөг болсон шүү. Хэдээ? Сая 600 мянган төгрөг болсон. Өө энийг аваад яв. Явсан дээр хөөе. За ахаа. За зүгээр хэлж үзсэн юм аа 16 мянга. Чи одоо ямар балиар хол зөрүүтэй хэлж үзсэн юм бэ чи? Хүний зүрх хаах гэж чи. Оо тэгээд нээрээ тээврийн зардалдаа 2 мянган төгрөг ороод 18 болсон шүү. Бүгдийг нэг. 20 мянга. Царцээ. Йоо. 20 мянга. 1800 гаруй доширак аваад ичээрэй. За ахаа баярлалаа. Хөө чи даахуу авч идэв. За за. Чи ямар тал дороо шүү. Тийм шүү дээ. Би байгаа биш дороо үхэн шүү чи. Чи яг зөв юм оюулж миний ана. Энд хоёлаа одоо поролон хийж ихэд нөө үхсэн гориолынхоо торон дотор нь ингэ суулгах чи хэсэгтээ мэдэхгүй юм байна өө. Ямар амаа. Наад руу чи хань яваад орчих юм байгаа мөө. Яах ч юм бэ хөөш? Өөр арга алга. Үгүй чи болох юм уу хөөе? Юун төлөө 17 8 жил сармагчинтай зурлаа. Тэгээ чи манай өвөг дээд нэг иймэрхүү байсан гэвэ штэ. Юу балаараад байгаа юм чи? За. Үгүй чи баригдчвал яах юм бэ? Баригдахгүй. Ямар ч байсан энэ хурц үеийн намж байгаа юм. Миний харин хүүхдүүд асуувал 3 4 хоног аав нь бариад тоглолтоор явсан гэж нээрээ мэдэв үү? За. За. Тэгэл хань өгснийг идээд тэр торон дотор нь сууж юм мэдэв үү? Нөгөө баахан илжирсэн зэмсийжлээ тэр гарах тий одоо. За чамд За яаж юм? Та өмссөн чинь миний хайр доороос бол үнэхээр адилхан харагдчих. За адилхан байхдаа яа тийч. Аны бага тавиад үз хараад байх юм. За. За. Алло. Во. Хой. Яаж? Адилхан юм чи адилхан юм аа. Нэг яваад үзээд гэхдээ хараа. Үнэхээр бүр адилхан болно шүү дээ. Хүүшээ. Яаж юм? Өдий олон жил чи би хүнтэй биш сармагчтай амьдарч ирсэн юм биш. Баяараа чи. За одоо дугуй хааныг унаа. За тэг нэг дугуй унаа яваад та хараад тань. Чү. Оо сайн байна. Ее. Яв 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 яв. Унаа шүү, унаа шүү, унаа шүү. Гараа дал, гараа дал. Нөгөө сармагчин маань гараа далдсан шүү дээ. Ухай. Сайн байна, сайн За байна. яаж юм? Үнэхээр болж байна. Хөөш өөр юу юу хийх вүлээ? Миний ан чи мөнх сайхан биш бүр мөнх горил болчлоо. За чулуун цэцгээ. Ийшээгээ нөгөө нэг эргэжсэн шүү дээ. За, алэ, аблэ. Эй. Яса. Оо сайн байна. Одоо нөгөө тийшээ. Алэ, аблэ. Вау, сайн байна. Хүүе, ямар мундаг юм бэ миний ан чинь. Энэ үхсэн горилоос илүү харагдаж штэ. Хань чамайгаа бүр шагнамаар санагчлаа. Болоорой чи. Одоо бүр сармагчин шагнаж байгаа юм шиг болох. Үгүй нээрээ үнэхээр адилхан байж. За ямар ч байсан ингэ түр намжаач. За. Учир нь олдохгүй юм мэдөө. За тэгээ. За чи ханьдаа нэг хоолны бэлдээч. Тэгээ тэгээ тэгээ. Би нэг ганц хаяг усууч яваад. Security magna. Яхад. Хүн байна уу? Хүн байна уу? Миний айн хүй. Нөгөө сармагч чи гарцсан явж байна. Гарцсан? Торноосоо гарч сайн намайг гэсэн. Зүгээр зүгээр. Юу, гадаад орчинтой дасгасан. Тэгээд нөө хүн амьтан руу дайрахгүй. Манай нөхөр их сайн сургасан юм байгаа. Санаа зоволтгүй за юу. Өө, хүн рүү дайрдаггүй юм уу? Тий. Оо за. Юу хоолны? А энэ үү? Аха. Йоо, идэж болно шүү дээ. Эдэл. Нана хийсэн. Яагаад байгаа? Яа, зүгээр өгзгөө. Баярлалаа. Зүгээр зүгээр. Хүй. Болдгүй хүн иддээ. Энэ одоо эр юм уу, эм юм уу? Эр юм уу, эм юм уу гэсэн. Эр юм уу? Тэгэж болдгоо маа. Ал шүү гинөө. Харин муу юм сурахтаа бас жоохон хурдан юм шиг байгаа. Тэгэхдээ айх хэрэггүй хэрэг. Манай хань их сайн сургасан юм оо. Доош харуулын өрөөрөө боох. Юу яриад байгаа юм бэ? Өгцгөө. Үй, яагаад? Чи бас нөө хоол өгдөг бол. Чамайг өрж үү? Ашуу. Хүмүүс юм ярьж чинь үстэй амьтан минь аа. Яг Яадаг юм уу садар байж. Балаагаагүй. Нүүр дээр нүдэн дээр эхнэр барьж явах тий. Харин тий. Чи чи чи. Би яасан? Баяртай таар. Яасан? Мэдэн шүү дээ. Юу яриад байгаа? Нул өгцөг юм байж. Юу яриад байгаа? Баяртай таар. Гэр бүлийн хөдлөө ингэж байгаа шүү. За, битгий маяглаа дээ. За. Тэ? Ингээ багаа өмсчихөр илүү хөөрхөн харагдаад байгаа. А юу гээд байгаа юм бэ? За, тоглолт. Аль өмсье баярлж байгаа шүү хандаа. Яаж юм? Юу харчваа? Зүгээр нөгөө энэ сармагч харин үр удмаа үлдээе гэж. Дарга! Юу яриад байгаа юм бэ? Өөрөө аргал. Дарга нааш ор. За, юу болов? Хүү, чи задгаа ирж явж болж байгаа юм уу яа? Хоёр хүн амьтан байна уу? Хой? Зүгээр хүн рүү дайрдаггүй гэсэн. Аа. Гол нь тогооч чулуун цэцэг сармагчинтай явуулдсан юм байна. Юу? Чулуун цэцэг сармагчинтай явд юм байна. Үнсэлцэжсэн. Миний дүү чи хэд хоног харууд гараад байгаа юм лээ? 3. Одоо амарцаа. Болохгүй ш. Нойргүй олон хоног явбал ийм янз янзын элдвийн болсон болоогүй юм яриад байдаг ш. Амар хөөе. Эрүүл мэндээ бод. Чи үнсэлцэжсэн мэт дээ. Аа. Гүюн хун гэж. Тэг чи над тухайг дараагт хэлэхэд яасан чи? Мөө. Энэ ямар зэв? Дарга байж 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 байж. Чи яаж байгаа юм бэ хөө? Дугаар Ороод. ярихгүй баригдвал яа. Чи ч одоо ажил хийхгүй яаж байгаа юм бэ чи? Сайн. Аа гэсэн. Хэн? Маа Хөө чи чи яаж ийнэ хөө? гэсэн. Хэн? Горил. Хэн лөө? Над руу. Хой. Сая сармагчтай үнсэлцээ байж байсан. Аа? Наад сармагчны хүүхдийг гаргах гэж байгаа. Юу яриад? Юу? Наа чи явуулдیں۔ Би хүн. Энэ сармагч. Чи юу яриад байгаа юм чи? Хүн болсоор би ийм муухай дарамтлал сонссон. За энэ битгий үгээн тоо. Нэг хүн дээр хүлээж аваад яах. Арайч дээ чи нэрээ арай. Дарга! Яа! Араар чи ингэж дарга! Сая ингэсэн хоорондоо ингэж дарга! Дарга! Миний дүү үзүүлье. Эмчээ! Эмчээ! Йой. За энэ ингээ мангартуулчих юм байж. За ижээс бүтэж өгөх юм байна. Чи өмсөө хөөе дарга мэдчихвэл хоёлаа боо. Аа! Эмчээ! Гой. Солиороод байгаа чи энийг. Юу вэ чулгаа? Яана яана яана. Хэн чамайг тайлгсан? Тий. 3. Оле, оле. Сайн байна. Ой, эмчлүүлэхгүй. Йой, зүрх зүрх зүрх. Үгүй чи битгий тайлтай. Хэсэг хугацаанд жоохон аргалъя. Үнэнээ хэлчих үү? Үгүй чи яах гээд байгаа юм бэ? Тэнэгтлээ. Тэр мөнгө сайхан мөн үү? Моб. Юу хараад байна чи би? Үгүй чамайг тэр гориллаг хайрлаад хамгаалаад хооллоод ундлаад байж гэсэн болохоос өөрөө сармагчин болоод тоглож байгаа гэж би хэлээгүй юм шиг санагдах юм. Дарга Юу болоод байна? Нөгөө горилл чинь үхсэн. Яагаад? Эхнэр даахаа өгөөд алаа ийцэн. Ямар юм аа? Бэлэн гомь идчихсэн гомьсоо өссөн нөгөөх нь үхээд энэ амьд. Үгүй ерөөсөө юу ч ойлгохгүй байна. Юу бэлэн гомь бэ? Энэ чинь цаана тусдаа бүр зориулсан хоол ундных нь зардлынх нь мөнгө. Дарга. Яасан? Би энэ ажлаас гаръя. Яаж байгаа? Хүнд ажил. Маш зөв. Яасан? Танай эхнэр сармагчинтай явуулдсан юм билээ шүү. Чи эрүүл ажлаа хийн санаа зовох юм байхгүй заа. Би галзуураад байна. Ээ зүгээр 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 зүгээр. Хэн юм харж байна. Чи галзуураагүй. Танд хэлээд ах чи ойлгохгүй юм. Юу болоод яасан гэдэг байгаа юм бэ? Би наадах чинь ерөөсөө ой тоонд орж ойлгохгүй байна. Яагаад байгаа? Яасан юм? Би одоо бүгдийг тайлбарлаа гэдэг шүү. Тэр мөнгө нь хаана байна? Тэр мөнгө хоолойгүй мөнгө өссөн шүү. Байгаа байгаа. Тэр нөгөө миний том хүүг сургуулиас нь хөөчих гээд тэгээд сая 800 гаруй төлбөрийг төлчихсөн. 200 мянгаар нь жимс авчихсан өгч байгаа. Тэгээд явчихсан. Ерөөсөө ойлгохгүй чамд хэдэн төгрөг өгсөн юм? Хэн 2 сая төгрөг өгсөн. Хэн? Ганзориг. Энэ их юм сурхан л дээ эднэр те. За за. Ганзориг аа. Өө. Яасан дарга? Энэ гориллыг хооллох гэдэг мөнгө хэдэн төгрөг өгсөн та нар надад нэг хэлээдэхгүй юу? Тодорхой. Мөнгө чи өгөө өстэй. Өгсөн бүр 2 сая өгсөн. Тий. Тий 2 сая төгрөг өгсөн. Яасан дууссан юм уу? Дууссан. Уг нь 6 сая төгрөгөөр хооллох ёстой байхгүй юу? Тэгээ 4 сая наа. Би хадгалж байгаа юм. Эхнэрийн дансанд хадгалаад байж гин өгнө шүү дээ юм сүртэй. Уучлаарай зохион байгуулагч танд 6 сая төгрөг хэн өгсөн? Дэлгэр сайхан менежер. Энэ ёстой гоё юм болох нэ. Менежер ээ! Сайхан тул минь хамтарч ажиллах сайхан байлаа. Өнөөдөр сүүлчийн өдөр та бүхэнтэйгээ салах ёс гүйцэтгэе. Дарга би Яах вэ? Би сая нэг Солонгос руу явах гээд виз хөөцөлдсөн. Тэр маань бүтчлээ. Оо за баяр хүргэе. За. Тэр нөгөө виз хөөцөлдөг чинь нэг барьцааны мөнгө төгрөг гээд нэг юм авч гин үү? Авч илээ, авч илээ. Аа за хэдэн төгрөг өгсөн? Үүнийг 4 сая төгрөг дутсан байсан найз нөхдөөсөө аваад өгсөн. За баяр хүргэе. Тэгээд виз бүтэлгүй яах вэ чинь аа? Өөр нэш өөр ирэхгүй. Тэрсэн. Та хоёр миний өрөөний хажууд очиж зогсож бай. За. Гурвуулаа нэг сонирхолтой газар очино. Ямар газар? Нэг юм цэнхэр цэнхэр хувцастай хүмүүс бужигнасан тий. За. Тийшээ явж бай. За дарга минь гаргаж өгөөд яах нь бэ? Зүгээр зүгээр за за. Хамаг учир энэ хоёрт байсан юм байна л даа. Дарга уучлаарай. Бид хоёр ийм луйварчин биш шүү. Халагдах өргөдөл өгөөд тэгээд Та хоёр халагдахгүй. Ийм сайхан олон жил тогтвортой ажилласан хоёр ажилтнаа юу гэж халж байх юм? Тэгээд тэр сармагчинд битгий санаа зов. Тэр чинь сүүлийнхээ тоглолтыг хийгээд чихмэл болоод энэ музейд тавигдах гээд гэрээ хийчихсэн байсан. За юу. Урьдчилаад алдсан юм биш үү? Ой! За тэр яах вэ? Энэ үлдсэн хоёр тоглолтоо яая гэж бодож байна тэгээд. Харин яах вэ? Юу хийн штэ тоглоно. Яаж? Сармагчин байгаа. Хаана вэ? Энэ үеж штэ. Юу яриад байгаа? Алив чи нэг явах та хараад байна. Энэ жинхэнэ сармагчнаасаа гоё харагдаад байна шүү дээ чи. Энэ үстэй мөстэй хувцас өмсөөд шаардлага алга байна хоёа. За амжилт хүсье хоёр тоглолтоо сайхан хийгээрэй. За баярлалаа. Тэгээд тэр сая 800 төгрөгөө та нар ажлынхаа хөлсөнд аваарай. За юу. За амжилт хүсье. Босгоо дэсэн. Дэсэн өөд нь гаргаад өгөөрэй. Баярлалаа дарга. Хүүгийнхээ төлбөрийг төлчих үү? Төлчлөө. Урлагийн буюу, урлагийн буюу. Сармагчин шиг төрсөн хандаа баярлалаа. За болоорой. Гэнэ өвлүүлсэн үг дээдсэн гэлээ. Өө бүр удам судраар сармагч бол гайчлаа. За хүн сармагчин минь яв. За тэгье. Хүүгийнхээ төлбөрийг төлсөн.